орчим тоглож байгаа залууг маань хэн гэдэг лээ? Батэрдний гэдэг залуу. Батэрдний гэдэг залуу. Энэ чинь нэг Чайковский энтерт юу байгаад илүү шалгараад илүү их наадамд. Өнгөрсөн хавар Чайковский их наадмын одоо манай анх хоёр дууч маань дөрөвдөөрөнд орсон. Тэгээд энэ залуу маань бол концерт мистер нээс. Тэгээд анхны гадаадын төгөлдөр хурцтаас анхны гадны хүн шилдэг концерт мистер шагналыг авсан байгаа. Одоо монголчууд юм аа нэг сүүлийн 60 70 жил төгөлж байгаа төгөлдөр уурын одоо энэ мэрэгчтэй улсууд юм аа соргийн шагналыг авсан ойлгож байна да. Тийм байна. Их сайхан тоглолт энэ их маш ихсэн өндөр байна шүү. Энэ залууг бэлтгэхэд тэгэл одоо монгол улсын хөгжим ертөнц олон 10 жилээ зарцуулсан. Тийм шүү дээ. Нэг хүн бэлтгэхийн тулд 60 70 жилийн ажил. Одоо Филатугаа нөгөө хүчтэй тийм байх уу. Хөрөнгө оруулалт, зохион байгуулалтаас эхлээд бид нэр хөгжмөнд орсон шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэн залуу одоо жишээ Шопен бол Шопенийг төрхөөс өмнө бол төгөлдөр ургасан энэ хөгжим гарцсан байсан. Амьлуул чадаагүй байсан. Шопен бол өөрийнхөө бүтээлээ төгөлдөр ураг амьлуулсан. А манай Монголын төгөлдөр ургасан нарын ноён оргилыг одоо энэ залууг илэрхийлэгч байна. Энэ залууг бэлтгэхэд хэдэн 10 жил ус хэдэн олон багш нарын үе залгамж халаа. Тэгээ Батэрдний ус. Одоо бид нар Шопенийн том конкурс болдог шүү дээ. Энэ жил үгэн болох гэсэн хойшлоо. Энэ конкурсанд бэлдээд байгаа. Өмнөх конкурсанд 27-д очоод яг эхний нэг 80-лууг орч чадаагүй. А тэгтээ 1000-аас шалгараад 160-лууг орч Варшавд очиж бас өмнөх юунд очиж тоглосон лөө. 1000-аас хэдэ? 1000 гаруй хүн нөө бичлэгээр явуулаад 160 хүнийг шалгаж аваад тэр 160-д очисон. Ямар сайн. Тэгээд энэ залуу маань бас бид нар манай конкурс зохион байгуулалт Шопенийн нэр Шопен ба 21-р зууны Монгол түүний 2-р олон улсын конкурсээ гран при авсан залуу ба. Тухайд Итали сурч ирсэн л да. Итали сурч ирсэн юм уу? Тэгээд бид нар бас нэг ийм л морь сайгод байгаа. Таны морь. Баяртай тэгээд энэ сонгодог хөгжим гайхалтай. Бас энэний зах сэжимтэй холбогдоод хэд хэдэн конкурс хийгээд тэгээд тэнд байгаа шалгарсан хүмүүсд мань бүгд оролцсон. Ялангуяа энэ залуу маань анхны олон улсын гэсэн юунд гран при авчихсан. Дараагийнх нь бол 2014 онд Шанхай консерваторийн 15 настай Цоо ингээд залуу ирсэн. Цоован гэдэг. Тэгээ тэр хятад залуу хоёул Варшав төр 5 жил өмнө маш тогсон доо. Гэтэл манай конкурс бас тийм их даацтай болсон байна. Тийм байх даацтай байд. Тий та Шопенийг энд конкурсын хийдэг тийм ээ? Тий, нэг 3 удаа эсэ. Тэр одоо ер нь хөрөнгө оруулалтын хамгийн одоо юу гэж хэлэх юм бэ, бахархмаар хүний оюун ухаан хүмүүсийн соёлд оруулж байгаа гайхалтай хөрөнгө оруулалт болж чадсан эдлээ дээ. Тэр тухай та нэг жаахан ярьж. 2005 онд одоо Пош Монголын харилцааны дипломат харилцан 55 жил явуул таарсан. Тэгээд тэр үеиг бас БНВ манай урбан компаниас нэлээд ивент гэж оролцоод за тэгвэл энэ конкурс хийя. Тэгээд төгөлдөр тэмцээгээд дээр нь бас Коперникийн нэр хэмжээт математикийн олимпиад хийсэн. Шопенийн нэр хэмжээт уралт. Тэгээд тэндээс улбатаа явсан да. Тэгээд 5 жил нэгдэ хийсэн. Сүүлийн 2 нь бол их өргөн хэмжээд болсон байгаа. 2014 онд бол их өргөн болж тэг манай тухай соёлын яам гэж байлаа шүү дээ. Тэгээд соёлын яамда гардуулж өгсөн. Одоо яам манаас өөр юм конкурс тавиа гэдэг. Тэгэл одоо төрөөсөө хөгтөн тухайд мөнгөн шагнал бол мэдээж тодорхой хэмжээд олон улсын хэмжээ нэг юугаар авсан. А хамгийн гол нь конкурсээс нэг хүүхдээ тусгай шагнал өгөөд Польш улс руу хөгжмийн сургуульд явчихсан. Хоёр хүүхд явсан байгаа. Нэг нь төгссөн байлаа. Тэгээ нэг нь одоо төгсөж байгаа юу? Тийм ээ. Катовицын хөгжмийн сургуульд явсан. Энэгээр дамжуулаад яг миний сайн нөхөш хамгийн гол нь Монгол залуучууд, Монгол хүүхдүүд энэ дэлхийн гол сонгодог хөгжим, дэлхийн энтэй төгөлдөр уураа тоглож байгаа. Манай хөгжмийн зохиолчдод зохиолоо бичиж байгаа. Манай хөгжмийн бүжгийн багш нар тэр хэмжээнд сургалт явуулж байгаа нь өөрөө чухал юм байна. А яг нэг жоохон завсарцсан үед нь яг би нэг жоохон дэмэл болсон. Нэмэртэй л юм да. Ямар сайхан. Би нэг тантай ярьж байгаад их баяртай байна. Бараг нэг юм амарч хасах шаюула танилцах хэвээр. За тэгээ. Та битэрч яг танилцоод тийм ээ. Театрын энэ танхимд уран зургийн галереяд за тэгээд ер нь дөрийн тайзан дээр ер нь олоодаа таарч ярилцаж хөөрч явсан. Гэтэ би таныг хүмүүстэй танилцуулах гэж юм л да. Танилцахтай хоёулаа фэйсбүүкээр ч орно. За. Одоо бүх юм байна нэг. Тийм байна. Тий. Танд миний танихгүй их юмнууд бий. За яаж орж ийн?
За таны фейсбүүкээр орно. За тий одоо тэгээд хүн төрлөختөнд бас сүлээд энэ хідэн сэтгэл залуучууд их юм очиж байгаа. Тэр нэг нь фейсбүүк л тий. А за нэр нь хаяг нь Оби ёо Лавгж Баатаржав гэж орж байгаа. Лавгжав Баатаржав. Баатаржавын Лавгжав гэдэг хүн тий. Тий. А бид нар нөх хүний унаа унж яваач фейсбүүк чи бидний юм биш ч тий. Энэ гадны хүний унаа унж байгаа тэдний дөрмөр тоглож байгаа. Тэр дөрмөр бол эхлээд нэр дараа нь овг нь бичигдэж байгаа шүү. Тийм учраас Лавгж Баатаржав гарцсан байгаа. А бас монголоор бичиж ордог тал бий тий. А байгаа гоо тий. Тэгээ ер нь бол Баатаржавын Лавгжав. Лавгжав. Жав хоёр одоо төгсгөлүүд нь хоёул ажиллах юм байна шүү дээ аавтай чинь. Тийм байх уу тий. Лавгжав Баатаржав. Тийм Баатар гэдэг. За энийг бол жижил чинь. Тийм. Их амархан Баатаржавын Лавгжав. Таныг бол нэрийг чи бүгд нэрэмэд. Ганцхан овг мэддэггүй энэ хизэнийн цагт эрг болох юм. Тэгэл яах уу тий. Тийм маш чухал үед нэг юм болно. Тэгэхээр хоёулаа одоо таний энэ дотор орлоо. За энэ юун сонир мань болоо явчих. Ой сүлд нэг тавьдсан байсан цаг хугацаа бүхний шалгуур гэд одоо миний 2005-8 онд юу тавьж байсан нэг сонингийн цуглуулгаас тавьдсан байлаа. Тэгэл одоо чинь энэ дээр нэг юу 2009 онд одоо нөтийн системийг ажилтулах уу гэл одоо нэг ажил хэрэг болсон юмнууд энэ цаг цух төр үед гарч ирсэн. Тийм байх. Тэгэд нэг юм мэдгүй л дээ өөрөө чинь бол бид бол хараа тань юу ярд хийчихэр нь ерөнхийд нь гадарлал. Тэгтээ сайн ойлгохгүй боловч цаг юм. Тий. 10 жил бол би 48 дуусар болдог гэсэн. За. Тэгээд социализм үед 1987 онд. Тэгээд одоо социализмын бүтээн байгуулалтын хамгийн ойргөл бидний хүүхэд насаар дууссан байдаг. Хамгийн их тухайн нийгэм хөрөнгө оруулсан бидний хүүхэд насны сургууль, цэцэрлэг, хүүхдийн номын сан, театр гэдэг хүүхдгийн байхгүй л нь шүү дээ. Тийш. Тэр бүхний шимийг бол бидний үеийг хүртсэн юм аа. Үнэхээр бол одоо эхний 20 жил бол тэр нийгмийн хамгийн сайх бай. Мэдээж гамшигтай хар ууйуд бол байга л да. Тэр бол манай өвөө эмээ нар үзсэн ууйуд. Тэгэл явсан дараа бүгд нарт пош улсад болвол би чинь их сургууль төгсөж их сургууль математик гэдэг байсан. А өөр математикч юм уу? Одоо би чинь математикийг бас зарц ухаас нь жоох их төч одоо ч дуусгаагүй орчихсан байна. Үгүй тэгээ тэр татварын элдв янзын хувь юм бодоод байхыг бодоход ер нь математик сайн юм аа. Аа яг хөө тэр чинь юм байна. Ядаж өөр штий энэ чинь. Нохо амартай өргөтэй ус чихтэй гэхчээр бол би чинь бас яг пош төгс сургууль төгсөж ирсэн. Тэгээ дараа нь бол бизнесийг бол та мэдэн шүү дээ одоо банк манай компани. Тэгээ 2005 он хүртэл бол би өөрөө нэлээд сайхан бүх төдөрөө төлөө явчихдаг. Аж жаргалд хүрэх гэж яваа. Хүсэл тэмүүлэлтэй бизнесмен гэж хараа явж ирсэн. Нэг янз бүрийн нэг шалгалт орж байгаа. Тэр нь явах та нэг жоохон одоо яг өнгөрсөн цагийг яриад байгаа. За тий. А ямар тэгтэл буцаагаад манай датвар бол маш том гамшиг авчирчээсэн. Аа. Хувь хэмжээнээс хулаад датврын хууль эрх зүйн тэгээ би чинь буцаа судлаад эрх зүйч болсон юм байна. Ямагс датвар бол энэ 15 жилд 2 удаа өөрчлөгдлөө. Тэгээ тэр хоёуланд нас гар би оролцсон. За. За тэгэд Пош тэр яад сурсан байх вэ? Пошд бол 88 онд одоо Пошин техникийн их сургууль руу бол математик хөөгтөд явуулна гэдэг. Тэгээ би ч өөр намайг тийш явуулсан л да. Тэр ч одоо томилтор л явдаг байлаа. 90 оны өмнөх нь. 88 онд. Тий. Тэгэл Пош очи хэлний бэлтгэл сураал 89 оноос Вроцлавын техникийн их сургуульд электронник информатикийн чиглэлээр би төгссөн байна. Миний магистр бол одоо энэ дээр электронник информатикийн магистр юм шиг байна. Аа зөв. Магистр инженер гэсэн цолтой одоо пош төгсөж ирсэн хүмүүсний магистр гэсэн цолтой ирдэг байлаа шүү дээ. 80-90 онд бусд нь магистр байх уу гайхал пошийн нэг магиструуд гэж нэг жоо хад үзэгдээд байдаг ч юм. Тэгэхээр пош шүү дээ их өөр байсан тийм ээ. А ер нь бол 80-д оноос эхэлсэн 90-д онд бол эд одоо нэг арчсан хувьсгал зах зээлийн систем л уурцсан. Орхож байсан. Тэгээ анхны чөлөө сонгуул нь 88 онд явагдчихсэн. Ярузельский дахин гарч ирэв. Тэгээ Лех Вавинса тэд нартай үзчихсэн. Бас тийм эгчтэй үед би байсан. Тэгсэн. Монголоор пошууд их яваад энэ хятадаар дамжаад Монголоор дамжаа яваа. Тэр бол 70-ад оны үе. Манай пошууд бас нэг тийм буруу ойлгоод байдаг. 8 чин гэдэг нь. Одоо манай нэг 90-ад оны нэг чөлөөтэй ус үед пошд аль 70-ад онд байсан. Тэгэхдээ зах зээл тэр ус үед ирээд Баянголоор дамжихдаа нэг хэдэн ойр зүрийн юм хийгээл. Тэгээ пошууд 8 чин ойлгоцсон. Тэр юм бол бидний очил бараг төгсгөл болж байсан. Төгсгөл болж байсан. 90-ад оноос хойш тэгээ 95 оноос хойш захгүй болсон шүү дээ. А манай монголчуудын олон чөнийг бол Варшавын захвал дэтгэж өгсөн. Одоо манай энэ өнөөдрийн
нэгэн хэдэн бизнесменүүд бол тэндээс босцсон байд. Миний урилгаарч олон бизнесменүүд явсан. Одоо зарим нь хэлэхдээ жоохон нэрлэхэд би анханасаа жифтэ төрсэн. Юу яриад байгаа? Варшавын зах дээр зогсоог үгэл уг нь хөрхөө чичрээл тэгэл юм хэдэн бэлэгэ зарах гал мотороо зарах гал оюутны байрны өрөө самгуугаал явжсэн л улсууд тэр мотор гэж тэр моторыг хаанаас авчдаг гэсэн. А тухайд нь Япон улс манайх нь цахилгааны зогсч нь гэдээ Японоос моторууд ирсэн байхгүй. А тэр моторыг дамжуулж Польш руу зараад ирсэн. Тэгээд ирсэн тийм ээ. 4 5000 мотор өгсөн гэсэн. Японы л тусламжтай тэгээд. Тэр бол түүх түүхээр байсан дээрээ. Тийм бай. Энэ сайн том мотор мартаж болохгүй. Болохгүй. За тэгээд эргцүүлч мэрэгчлээ тэгэж эзэмшлээ. 2005-10 онд эргцүүлч их сургуулийн хуулийн анги төгссөн. Би ч өөрө электронкор төгссөн боловч зах зээлийн нийгэмд ороод зах зээл одоо бизнесмени ажил хийж явсан. А дараа нь бол хуурай эргэцүү бол ямар ч хэрэггүй бол би сайн ойлгож байсан. Хуурай эргэцүү. Яг тэгвэл би өөрө их сургуулийг сонгосондоо ч биш яг шаардлагаар орсон. Ороод үзсэн багш нар мань их гологсон над. Яг тэгвэл эргэцүү зааж байгаа багш нар нь бол амьдрал мэдэхгүй. Татварын эргэцүү зааж байгаа мөртлөө эдийн засгийн мэдэхгүй. Тэ? Одоо хүний эрх зааж байгаа мөртлөө одоо хүний эрхийн хамгийн наацхын элементүүдийг өөрөө ойлгоог байдаг. Яг тэгэл яг хоо ороод гологдныч бас яг багшийн голж энэ бас сэхүүн занг гараж иж магадгүй гэж болж байгаа. Гэхдээ манай анги бол эчний анги боловч маш тийм хатуу анги байсан. Багш нараас маш их шаардлага тавьдаг. Эчний ангийг нэг додомдоод нэг орой нэг цагаан өнгөрөөе гэж орж ирдэг байсан багш нар. А бид нар бүгднтэй тийм байхгүй. Та заадаг хичээлээ заана. Унших юм уншуулна. А таны энэ буруу байна, онлчин худлаа байна. Тэгээс үүдээ манай ингэ дорж ирэхээс багш нар мань бүр айдаг байсан шин. Бүр бие бэлдэж байгаа. Бэлдэхгүй бол одоо сүүлийн үед энэ эрхцүүлэн салбарт жоохон тоглоод байгаа залууч манай дорж ирсэн ихэнх нь ойлоод гарч ирсэн. Либерал ярьж байгаа мөртлөө либерал ертөнцийн ямар ч ойлголт байхгүй. Ядаж өөрөө хүүхдийн нэг төлбөрийн төлөө сургачихгүй мөртлөө би либерал хүн гэж хийж дэлдээд байдаг. Сүнсэн усуд байсан гэдэг. Одоо яг цаг үе засарч байгаа. Тийм шүү дээ. Сайхан л болж байна. Манай хууль эрхчлэн миний багш бол Баярсайхан докт. Надаас нэг дүү. Одоо энэ гадаад хэргийн яамд байгаа. Тэр залуу манай Монголын эртний хууль эрхчлэг судалдаг. Одоо хуучны цааз бичгүүдийн бүгдийг кирилл бичгээр болгосон. Одоо ер нь аль ч улсын төвх бол хуулинд нэг үлддэг юм. А статистикийн тоон дээр нэг эдийн засгийн нэг тоо үлддэг юм. Тэгээ баримт канон дээр үлддэг юм. Би энэ гурван юмд л одоо өнгөрсөн төвх үлддэг гэж бодож байгаа. Энэ гурван юмнаас түүхийн явж бодтыг харж байна. Тий. Багш нартай байна төрсхийн алдад бид нэг 100 жилийн нэг Монгол улсын хуульчин түүхэнд авчаан гэдэг 1911 оноос 2008 оны хүртэл гарч ирсэн бүх хууль тогтоолыг огноотс нэг юм 1000 уцтай ном гаргасан л да. Энэ маань бол миний гол их сурвалж. Тэгээ өөрөө энэ бизнес хийхин хажуугаар энэ соёл урлагийг бас биеийн тамирыг их дэмжиж тэр бас өрөнгө оруулт юм. Одоо гимнастик албаны ерөнхийлөгч энд Facebook дээр гараад ирж байгаа. Тэгээ энд нэг дэлгэр байгаа хэ. Тэгээ гимнастик албаны ерөнхийлөгчэд. Яхаа энэ би ч өөрөөс жоо хичээлдэг байсан. Тэгээ 2000 оноос шинэ албатаас холбогдоод тэгээд өдөөд осы явж энэ 5 жил бас нэг ерөнхийлөгч нэг өнгөрсөн жил Ази аваргын тэмцээн спортын гимнастик. Манай гимнастикийн бакан толон манаас өөрөөсөө сайхан л тэмцэж хөдөлмөрлөж юм. Тэмцэж гэдэг нь спортын салбар чих гашуун шүү дээ. А нөгөө талаас манай спорт урлагийн өнгөн талаасны нэрх мэдлэлтэнгүүд бас их харддаг юм аа. Хүнийг зугаацуулах юм уу? Эсвэл зүгээр нэг цагаа нөгчөөсөн нэг бие нэмрээ хийдэг юм шүү дээ. Тийм биш л дээ. Энэ цаон бол асар хатуу ертөнцийн явж байгаа. Энэ юу зург юм? А энэ ман 45 настай зург л дээ. Энэ бидний гарч байна. Аат. Энэ манай Дарын базар зураач мань зурсан. Миний зургийн багш дээ. А зургийн багш. Манай Маршал клуб гэдэг клуб байдаг юм. Манай үеийн нэг хэдэн залуучууд цагаас улбаатай. Тий. Тэгээ нэг 45 наснд нэг хөргийн зурж өгдөг юм. Одоо уг нь хөргөч нь уг нь өөр жанртай шүү дээ. Хүн эндээ орон зам нөгөөдтэй байдаг юм жоох ус. Тэгээ явах явсан зам мөрөн маань бол цагаан гэдгийг харуулж байгаа. Аа тий. Ман Сэмбэр үзцэг бол манай нутгийн цэцэг тий. Алхам дэнгэр. Нутгийн гэж зохон нутгийн л да. Зохон их. Дарма сайн зураач. Дармаш пош төгсөн. Тийм Варшав төгсөн 81 он төгсөн. Төгсөн тийм ээ. Сая 2014 оноос миний зургийн багш. Бид нар ч найз олвч. Тийм үү. Тэгээс үлээд бас нэг зураг зураад тэгээд. Би тэгээд зургийн багш гэдэг маань хэдэн оноос өөрөө зураг сонирхож. Би бол манай Бизье багш гэдэг 48 дугаар сургуулийн маш сайн шугам хөтөлбөрийн зураг. Бизье тий. Одоо ахмад зураач тий. Нүд мүдэн жоохон яадаг үлээ. Бид нэг бол энэ зураг руу олоо оруулж бас тухайн үед бас нэг хөрөнгөс бичижсэн. Тийм мундаг багш.
Тэгээ бид нар чинь сургууль төгсөөл одоо Ленинград юм уу энэ тэнд очих чинь галерей үзэхэд тэр багшийн маань хэлжсэн сонгодгуудын зургуудыг үзэж тэгвэл чинь бол нэг 20-30 жил үзэгч явсан. Тэгээ нэг 45 наснадаа гинт зургийгээд 43 наснадаа. Аа за за. Тэгээ дармаахын сэтгэгийг л тэгээ бид нар чинь хөгжмнөөс зураг зурод байдаг юм тэр л дээ. Аа зэрэг зэрэг. Би ч одоо алим зурж чадахгүй шүү дээ. А тэгэхээр яг нэг шопиний хөгжим зориулж нэг уран бүтээл үзэсгэлэн гаргасан дараа дотоод сэтгэлийн илэрхийлэл. Тийм жансан дарга аян зориулж басна 7 ай гээд 7 гариг зориулсан нэг СД байдаг. Тэрийнд нь зориулж басна 2017 онд басна үзэсгэлэн гаргасан байна. Тийм үү. Тэр нь болтер бид нар хөгжим тавьжал дээр хөгжимнээс үүсэж байгаа өөр одоо абстракт зурх юм да. Таны юунууд зургнууд энэ ч байгаа юу? Багаа гоо энэ юун дээр орол аялгауд солиргол аялгауд солиргол орох юм бол байж байгаа нэ. Аялгауд солир. Солир. 2014 оны тэр үеийн хэвлэл мэдээлэлд гарсан бүх юмнууд байгаа. Тэгэхээр бидсээ үзгэслэн бол жоохон өөр хийгдсэн. Аа нэг шопины хөгжмнөөс аянаас хөгжим зурганга. Аа тэгээ ирээд тоглож юу оройн нь бол одоо чинь одоо манай Батэрдний хөгжимч тоглоод. Аа хоёрдугаар тэр үзгэслэн дээр нэг юм жихвч тавьсан байсан. Тэгээ шопины бүтээлүүд тухай сонсож байгаа. Чин одоо этюд 25-ыг сонсоод юм уу? Ноктюрныг сонсоод ноктюрн зориулсан зургийн үз. Тэгээд нэг хөгжимтэй зурагтай тийм л одоо үзгэслэн гаргасан юм да. Ямар сайн юм зэрэг. Энэ хүн төрөлхтний бий болгосон гайхамшиг бас монголчууд хийж чадж байна, тоглож чадж байна, мэдэрч чадна гэдэг нь гоё л да. Миний хоёр хүсэл бас л энэ л дээ. Тэгээд хувийн театр барьчаа зогсч идэг сүлжээний тэнэг гэж найдан дарж найруулагч хэлж ирсэн. Жимшиг юм тэнэг юм байхгүй. Гэхдээ чи бүх тэнэгүүдийн дотроос арай гайгүй юм байна. Ер нь тэгээд хүн дурласан юмдаа бол хайрладаг юмдаа бол нүүсгүй л дээ тийм ээ. Тэг л явах тий. Та хэр нэг хичнээн оюутан хөгжмийн тал дээр гаргаж ирсэн. Уу яах вэ бид нар конкурсын хаа чиглэлээр бол хөгжим бүжгийнх мад сайн мэднэ. Одоо манай тоглож байгаа хүмүүс болоод конкурсанд орохын тулд нэгээс хоёр жил бэлддэг. Бэлддэг тийм. 2005 оноос хойш 14 он хүртэл саяхан хүртэл хүмүүсд нас бэлтгэлтэй л байгаа. Энэ 10 гаруй жилийн өнгөрсөн хөгжим бүжгийн бас үндсэн нэг юм програм болсон. Тэгэл тэрий чинь жилийн өмнөөс бэлдээл нөө эн чинь дандаа нот хар тоглохгүй шээ. Тэрнийх үр шимээр бол Польшийн элчин сайдын яам, Монголын боловсролын яам, Тайваны компаниуд нийлж байгаад ямар ч бас нэг 3 сарын 1-2-нд шопины төрс өдрөөр зориул хийдэг юм лээ. Тэгэл хийгээл явсан. Тэгэл тэрнээс хүүхдүүд маань төрж байгаа хамгийн гол хөгжим бүжгийн сургуулийн хүүхдүүд маш тийм нэг юм зоригтой болгож байгаа байхгүй юу? Тэр конкурсаас юм. Болвол нэг тусгай шагналын аваад Польш руу нэг хөгжим сургуульд явчих юмсан гэдэг. Тэгэл шагналын сан бол өндөр л та. Хэдэн хүүхд сургуульд явцсан гинэ? Хоёр хүүхэд бол явсан. Тий. Одоо сурч байгаа тийм дээ. Одоо тэр нэг хүүхэд нь бол төгссөн байлаа. Нэг нь аа сурч байгаа сонс. Нэг нь бол бүр Америк руу гараад явсан сургасан шүү дээ. Батэрдний хэдэн жил бэлдчихэ? Батэрд нь бол 2010 онд Гран При авсан. Тий. А тэр үед бол Милан сурч байгаа хүүхэд байхгүй юу? Италийн нэг хөгжимчин залуутайгаа хамт ирж оролцсон. Аюул ирээд. Тэгээ Гран При шагналын аваа тэгээ буцаа явчихсан. Аа зөв. А тэгээ тэрнээс хойш одоо энэ 10 жилд бэлдээ Батэрд нь бол энэ дээ Гран При авцсан гол зорилго бол шопины Варшавт болдог олон улсын конкурснаас нэг оролцох, Монгол хөгжимчнөө оролцуулсан. Бид тийм зорилготой. Аа, зөв зөв. Тэгээ сая 5 жилийн өмнөхдөр бол уг нь жоохон дутсан л да.
та тэгээд зураач, өөрөө зураг зурдаг. Зураач шүү хоо, ер нь зураг зурдаг тийм ээ. Өөртөө тийм ээ. Тэгээд би өндөр соёл харж байгаа юм л да. Ер нь бол хүн төрлөختний соёлоос нилээдгөө хүрчсэн. Өөртөө шингээсэн. Тэгээд тэрийгээ бас усад та түгэхийг боддог. Чихэнд нь бас нэг хоёр юм сонсгочихсан надад тийм ээ. Энийг та лав их гоёор их сайхнаар ярин да. Манай Нью-Йоркод байгаа. Нэгц үндэсний байгууллагын саадн дотор байж байгаа. Нэг алдартай өшөө юу сте тэ. Тэг хүн төрлөختэн их ухаарл гэдэг бахын. Ухаарл. Тэг нэр нь тэ. Гайхалтай. Тий. Одоо манай баримч нар гэхэд ингээд Нью-Йоркийн тайзан дээр тавьчихсан байна. Тий. 2012 онд байхаа би андрааг бол 11 онд нэгц үндэсний байгууллагад ирсэн 40 жил яваагаар. Тэгэхэд Жанц нар гоо Бачлуунгаа эднэр очиж манай морин уурын чуулга нүбийн том заалан төгөлж ялээ шүү дээ. Тэр Батулд ер нь хэсэд байд бас нэг оч таарсан. Тэгээд тэгэхэд бол манай урлаг спортын төвшин дэлхийн хэмжээнд очиж байна. Энд дээр бол одоо үнэхээр гайхалтай бид нар суралцах хэрэгтэй. Харин нөгөө нэг эдийн засаг, эрх зүй, одоо нөгөө санхүүгийн ертөнц бидний үнэхээр намаг балчигтай байна. Бид нар энэ олон улсын хэмжээний ноот уншиж чадахгүй байна. Одоо яг одоо бол Сайн Батрт ингээл тоглоход шопенч нотаар л бүгд тоглож байгаа юм. Манай ямарч хөгжим ч. Гадны ямар ч хүн тоглоно. Манай санхүүч юм уу эдийн засгч нарыг авчраад яхад яг хэдэн нот уншиж чадах. А тэгээд симфон тоглуулах гээд эрх мэдлэлтэн гаргаа суулгадаг. Нөгөөт нь эрх зүйн талаас пар байхгүй, нот мэдэхгүй. Эдийн засгийн талаас пар байхгүй, нот мэдэхгүй. Тэгвэл та яах гээд наа сандал дээрээ суусан гэхдээ үгүй сайхан дарааг олж үцгсэн гэдэг юм. Уулын тэнд мэрэгжлийн уран чадвар харуулж явах хэрэгтэй. Яг уулын чөлөөний наран шиг манай уухийн замбуутын наран дуугаа шүү дээ. Тий. Уулын чөлөөний наран шиг инхий яваснаас өвчгүй мөнгө ингэж та нар гөөмих хурддаг шүү гэж. Тий. Сэргэлэн цоо залуу насндаа сороог өрд мөртөл усанаас ороходгүй мэт шүү. Энд чи уухийн замбуутын нарны дууны сүлийн хоёр бадаг байхгүй. Тий. А тэгэхэд бол хүн эрдэн номтой байж тухайн үед төмөө олондоо гээгүүлс ажил хийж болно. Айлын айлын дутуу болвол болохгүй гэдэг л юм. Одоо бид бас энийг бас улсаараа л 30 жил бид нэ харлаа шүү дээ. Тэ. Нот мэдхгүй усууд ээ тавиад би нэг Алтайг ерөөсөд 13 онд ус бүр ингэж ярьцлага өгчээс. Уучлаарай наа. Нот тоо та дутуу уншаад байна. Нот ч макрэд нот ч юм ч унах гэдэг. Одоо өнөөдөр ч бас тийм асуудал байна л да. Тэгээд эрх мэдлэгтэнүүд энэ хэлхээр бас нэрлэхэд байх юм. Зарим нь уурлах юм. Зарим нь тэгээд уурлж байгаа гэдээ яхав та. Хамгийн гол нь буруу шийдвэр гаргачвал Артүмэн тэрийг амь насаа золиосолж тухайн өөрийнхөө бурхнаас аясан хэсэг насаараа төлдөг байхгүй. Тий. Тэгээ буруу шийдвэрийн золиос. Тийм болох уу? Тий, ардын. Тий, иргэд. Татвар төлөгч бид нар л болно шүү дээ. Тий. Та энэ буруу шийдвэр гаргасан нэг дараа хармаанаас юм уу? Эсвэл хөрөнгөө зараад ямаа төлжсэн мэдхүү. Мэдхгүй. Сонголоор унтсан бол бид нар арх хэмжээ авахчлаа гэх. Тий. Агуулц гээд байгаа. Тэгээ буцаад одоо манад яг өнөөдөртөө бол бас дэлхийн хэмжээний улс төрч гарч ирэх цаг хугацаас их богинох юм байна. Тий. Өмнө нь социализм үед осны бэлтгэчээс юу цогсоосон дараа нь бид нар чинь төрийн институтыг бол хүүхдийн тоглоом шиг ойлгосон. Дурын годамжны ороод ирэхэд болно гэд тэн суусан байхад юу ч хамаагүй хийж болно гэд бид нар баг юм нэг усан онгоцны капитан нь нөтэй уулцсныг хэсэн олон 30 жил явчихлаа даа юм. Тэгээ жоохон гэгэрсэн буцаад нөгөө гэгэр үгэдгээ тэмцэлдэх юм. Ийм байхад бол хөгжим тоглохгүй. Яг нь удирдах байхгүй. Уг нь бол энэ тэндээс хөгжим хөгжмөө чирээд бас нэг паяна чирээд нэг оркестр гэж жоохон уг нь тоглох усуд байгаа. Хөрх сайн дурын цэст удирдах нь нотоо мэдхгүй учраас яг. Тэр тоглогч тэр хөгжим шитэн тэгээ байгаа мó. Гөрх гарч ирэх байлгүй дээ. Тэгээд би таны нэвтрүүлгээс харсан л да. Тэгтээ бол энэ бас их сонио энэ улс төрийн асуудал ч нэг юунаас зовлон үзчихэж гарч ирдэг гэдэг. Тийм байх. Сухатрийн талбайн цемент дээрс ургаагүй л бол хэцүү шүү дээ. Тий. Сайхан залуучууд орж ийлээ. Гэхдээ яг ард түмний Монгол ард түмний малчин хүний тэр одоо жирийн одоо хас утчин градустай тэр хөлдөөгөрт тэр байгаа хүний зовлон мэтгэс алсурх усууд бас юм гэж байна. Тий. А хүний газрын механизмыг судлаа тэнд эрдэм сороод ирэх нэг бар хэрэг. Тэр чинь тэр системдээ ажиллаж байгаа. Тэнд дотор манай монголчуудыг аль чиг системд авчихсан сайн юм байна. Одоо Америкт бол 30 жилийн өмнө бүгдээрээ англи сурах гэж оролдож шээ. Одоо хайр урдын чиглэлийн сургуульд 100 гаруй хүүхдүүд байна. Яг бүгд сайн сурч байна. Одоо Германд нөө Польшт нөө очоод сайн сураад байдаг. А яг өөрийнхөө системтэр орж ирэхтэй болох ажид байдаг. Тий.
Гэтэ энэ л нэг систем дээр нөх хүндэ байноу гэдэг л асуулаа. Айлын айлын морин тайруулган дээр туралдаад байдаг. Тэ айлын нэр нь сайхан дуулаад өхөд байдаг. Дуу тий. Өөрөөр хэлбэл энэ яг бас нэг юм яг уус төрчтэй ир зэрэгэл байгаа юм л та. Та түр манай авгийн консулч асууж ялла шүү дээ. Баатар жив. Баатар жив. Манай холбооны усуд бол маш сайн мэднэ. 1977 оноос техникийн сургуулийн багш байсан. Аа зөв. Өөрөө бол холбооны инженер хүн. Москвад төгссөн. Төлбашти хорооны ерөнхий инженер байсан шүү дээ. Өө зөө. Консулч багш болж яваад. Аа яг надаас тийш насны бүх холбооны усуд бол манай авгийн сайн мэднэ. Өмнөх тэр АТС-ийн маш сайн инженер хүмүүс. Тийм бэ. Одоо энэ олон станцуудын суурилсан да. Зөв АТС-с хулал одоо аймгийн АТС-уд гэдэг. Тэр технологит бол гарамгаа юм байсан. А тэгээд тийм инженерүүд, тийм мэрэгчлэгтэнүүд 50 60-аад онд орж ирэхэд тухайн үед ирэх мэдлэгтэнүүд маш хурдан цайгаа тавьж өгч байсан. Харин тийм. Тэгээд одоо манай авыг завханд очиход л одоо за минийх үе ирэх гэж байгаа. Харин тэнд сураад байгаа сураг байсан. За минийх нь над ажиллаа аваа. Нөө завхны холбоонд дэр байхгүй инженер. Тэр ажлын нэг бол өөр ад руу гавч байгаа байхгүй. Захих нь мэддэг юм дууссан. Одоо яа чамаг эртэл 2 жил аргаллаа. За чи энэ ажил аваа гэл тэгэл хаяал явж байгаа байхгүй. Яг л бол нэг шин технологи шин нэрэн үед тэр өмнөх үе маань маш хурд юм аа. Тийм учраас манайх 60 70-аад онд юм бүр юм бүр юм санааны тийм цэцгэлжин үед одоо дамд зургоогт моцгоогоо инженерүүд нь тэр АТС холбоожуулаад энд барилгын барилгааг л яг л тэр 1000-аар цэдэн болдорго явуул төгсгэж чадчихсан. Цэдэн болдорго гайхалтай ухаан шүү. Тэгээд тэр улсуудыг 1000-аар нэрхэхэд маш хурдан ажлын мэст нөгөөд хийхтэй ажил нөхс. Одоо өнөөдөр 1000-аар залуучууд ир чинь өөхгүй гост. Нэг нэг муухай зарилаа л. Гэхдээ одоо шин тооллын гэж миний энэ нэрлээд байгаа шин юм. Харин дадлага төрчлөгөө сайхан өвлүүлээ. Тийм учраас сайхан залуучуудтай би уулзалт хийж ээ л дээ. Одоо бид нар юм бас бурхнаас яасна хөвгдээцсэн манай том уламжлалтаа 10,000 жил мал ажих уу. Тэгээ энэ дэга байгалийн хэрэгшээлд явдаг, байгалаа уншдаг, гүнээ уншин чана уншин бүх юм уншин шүү дээ. Тэгээд нэг малаа уншин тэгэхгүй бол тэр хүн амьдрч чадахгүй. Тийм уламжлал бид нарт байгаа. Одоо энэ айх тэр юм гарч ирсэн одоо бидний тэр нэг уламжлал юм гарч ирээд байгаас. Тийм. Бүгд амиа одоо гяс хамгийн эрүүл үлдэх гээд уулын мохролоо бас бүгдээр очиж суучаад эн чинь бол малаа зүгтэгээд. Аа тийм. Яг л нэг зүсэнд байгаа. Тэгээд цэргийн зохион байгуулалт маш хурд орж байгаас. Тийм. Аа ер нь бол манай ард түмэн бол тоон дүнгээр статистикээр бол 102-т орж байгаа л ядуу улс шүү дээ. Бид нар бол нэг тийм гайхуулаад байх юм байхгүй. А гэхдээ л ямар ч хүн нь бол хүүхдээ Ломноос их сургууль сурах нь Харвард явуулна. Тий. А би өөрөө бол яхаа болно гэд. А тэгээ их дисвэртэй. Ийм дисвэртэй ард түмэнтэй улс төрчд ховор шүү. Тийм байх тий. Улс төрчд нь яаж тоглож нухлуулсан Яхаа хөрх юм нэг энэ хүүхд ингээл хийсэн яг дараа нь очроо олдноо замун үзүү уртаа гэд. Тэгэхэд бол бид нэр өг тийм сайхан ард түмэд. Энэ чинь Чингис хаан дунд ээлсэн байгаа шүү дээ. Эртний сайхан дунд дээр. Эртний сайхан ерөөлөөр энэ Монгол улсад нь эзэн Чингис хааны үр язгууруулсан. Тэнгэр мэт заяатай, тэгш таван оюунтай, тэнгэр сайхан сэтгэлтэй, тэнүүн сайхан ард түмэн ээ. Алсын од оловч алтан газ ганц шүү. Олон түмэн байвч миний ард шиг байдгүй шүүгээд. Энд ч одоо 800 жил дуулж байгаа төрийн дуун дотор ард түмнөө тэгж хүндэтгэв. Тэгтэр бол бид нар ард түмэндээ гомдох ус төрч гэж байхгүй. Тий. А тэр хүн харин тийм ард түмнөр олигдох юм хэлгээд байгаа ч л гэдэг байхгүй. Тий. А юу ч ямар ч зовлон давэцсан одоо бодолт улсаар 30 тэрбум өртөгэд жирийн ард түм гайхад байгаа шүү дээ. 30 тэрбум доллар яг тэр бие тийм өртөө шүү дээ. Тэгж уулуурхан хэдэн хөрөнгө оруулалтын мөнгө шүү дээ. Тийш орцсон. Тий. Яг гавьгийн хэдэн улсууд эцэст наваа явцсан. Тэгэхээр төрхөө нутгаа ухуулчихвал газрын үнгөө өгчөл тэгэд энэ мөнгө болно л гэдээ араас нь өрийн барьчил тэмэрчил суугаад байгаа юм. Тий. Тэгтээ бас нэг ташуураа тулгаад болсон байх чинь. Харин тийм болсон шиг болсон шүү. Коронавигоос хойш бол ер нь хорон ертөнцийн явдал их өөр болох. Тэгээ энэ хүн төрөлхтнийг ухаар л өгч юм да. Ер нь том жижиггүй ялгалгүйгээр. Тэгтэл эндээс нөгөө цөлх ухаантай мал малч хоёр лаврал үлдсэн. Байж л байгаа л тийм. Авал үлдсэн шүү. Одоо бид нар яах юм 70 сая мал мал авч гарна шүү. 90 онд ч авч гарсан. Таны би ингээд зураг зураад эхэлсэн гэж ерөөсөө санаагүй байсан. Одоо 10 хэдэн жил 10 жил зурцсан юм байна шүү. 14 оноос гэдэг одоо нэг 6 жил. 6 жил. Тэний хоёр үжилсэн гарсан. Хоёр үжилсэн тусламжтай. Тэгээ н сайхан хөгжмийн уран бүтээлийн юм тусламжтай гар тийм бай. Хөгжмөр өөрөө хөглж байгаа. Тэ. Тэгээ бодог өөрөө хэрхэн таны
одоо оюу ухаанаараа гарахтаа ирхэн өнгө олж тавилаа олж бас ирхэн энэ бас их сайн юм. Та бас энэ талаар нэг удаа тэгж хийсэн үү? Дахиж хийх үү? Ер нь бол санаа байгаа. Одоо намар бас нэг уцслангийн бас багш нэг юмд ирсэн. Тэгээ дармахи дээр бас аялуу салэр 1 2 3 гэдэг юм лт. Одоо бас 2 3 тунаас 4 дэхтэр бас одоо 4 дээр санаа байна. Тэгээд сайхан одоо ингээд бид нар яриа сужигт хүртэл энэ Батэрдэн манас нэг 100 хүний маш өндөр хэмжээний концерт тоглоё гэдэг байхгүй. Одоо чинь танаа энэ хараа хэрцэг театр тоглоод экран дээр бас бүтээл гараад тий пантомины бүжиглээд цаан зураачны зургаа зураад над бас тийм нэг юм яг одоо энэ ярьж байгаа хоолд олж үйлчлэн тий. Тэгэл яг тэ энийг бол ингээд хүн өөрөө хайрцагнаасаа гарах. Одоо саяны найхтэр юмнаас хойш бүх юм хайрцагнаас гарах шаардлагатай. Тэгж чи. Одоо байгаа нөхцөлтөө нөгөө нэг суурин дээр очлоо. Алтан загасны эмгэн байна шүү дээ. Тий. Нэг эмгэн нэг сүлд нэг хөрхөө нэг хагархай төвчтэйг үлддэг дээ. Хүн төрлөخت одоо яг тэнд ирж байгаа хөөхгүй буцаад сага сагаж явж байгаад одоо яг байранд нь тавьж байгаа. За одоо дахиад юм их шинэрхлээ. Тий. Энд одоо юм хүсээд ингээ олоод авах нь аваад өгөө явсаа олсон. Хэлсэн аваад ирээд л. Үшин дэлхийг гамгүй хэтлээ шүү дээ одоо. Тэгтээ 22-т цогт хүндрэлтэн бол зөвхөн гамгүй хэтлээ хийчихсэн байхгүй. Тэгээ одоо сая энэ юм нам жим болохгүй байгаль өөрөө сэргээ лазоны давх хүртэл хаагдаал та. Тэний цэн ус томголог бол загсан харагдаж байгаа. Тий, том том загснууд хөгөөд. Тий. Бид нэр тэгтэр алтан загсны эмгэн шиг болцсон биш үү хүндрэлтэн. Тийм ээ, тийм ээ. Тэгээ одоо энэ тийм учраас сүлднэс Ортын дуустайгаас би нэг ажиллаж байсан. 2011 онд конкурсгээд манай энэ оны соёл дотор их эмоц юмнууд явагддаг байхгүй. Одоо манай хуучны цаас бишгүүд дотор ягаад Монголын нийгмийн төчрхөг байсныг харж байна. Ортын дуун дотор ч одоо нэг маш соёлын том өвөд явчих. Тэгэл ортын дуу гол нь уртуулах хэрэгтэй. Бид 11 онд 3 төрлийг дуулуулж ирсэн. Тэрнээс хойш манай ортын дуучид бол уртуулдаг болсон. Би төрөн тэнд 2-ч дууны шүлэг хэллээ. Тэгээ чинь энэ 2 хмур дуулдаг болсон байсан шүү дээ. Зөвхөн концерт инээд хаадаг үүрэгтэй. Тэгээ 70 минут нэг зөв яслаа дөнгөж. Яруу сандруухан заа. Тэгч одоо та морь үйж байгаа юм шүү дээ. Танаа төмний их дууч одоо эрдэнэт хүмүүний биеийг олж итгээд буруу үйсэс зайлж гэж ихэлдэг байхгүй юу? Энхийн яваа насандаа сэтэлдээ язээ гэд морьны магтаал мөртлөө эхлээд хүнийнд дуулж. Тийм. Тэг хүм мөр одоо тэрнтэй адилхан одоо энэ шунал нэрлсэн үед бол эзний шунал, морины шунал, уяачин шунал, уйж байгаа хүүхдийн шунал арилгах төр морь хурдан байдаг гэхтэй адилхан. Энэ юм чинь бас юм дэлгэр байл гэсэн үг л дээ. Уу хурд өөр уйдгүй үгүй яг уртын дуустайгаа холбоод би энэ уя уртын дууч мартартын төмний их гэд тухай дууралдан болж байсан. Уралдаан. Тэгээ уяачтайг бол юутай холбож байгаа гэсэн санаа тавьсан. Тийм дөө. Тийм яг уяачтар очих төр тий хөрөнгө оруулалт мундаг хийсэн шүү дээ. Манай мороор дамжуулаад, адуугаар дамжуулаад. Гол нь тэрэн дотор нь хуурч дуучаар байхгүйсэн. Тэрийг би оруулж ирсэн. Бас нэг хуур дуучинтай бол надад уяач гал шүү янз юм байхын шүү. Тийм байна. За нэг тэр нэг дож давгийг дуулуулаад гарах чи манай нэг азар цаавуулж байр идэх та гэл. Тэгээ нөгөө нь дуучин чи өөр үнтэй олчихсон шүү дээ. Тийм. За яг л тэр нэг амар төв шиг авэ тэр. 10 сая өгч нэг маргааш нэг соёлын гарахын өмнө нэг сайхан дуулуулчих. Айсвар тэр хуурчийг аваад бачуулгангаг явчихсан. Нэг сайхан дуулуулчих тэгээд. А тэгээд энэ чи өөрөө хөглөгддөг аах. Бид нар уян дээрээ 8 сарын 13-нд өөр үндэсний телевизд архивд байх хэвээр. За. Хоёр насны адуу оролцсон. Батэрдэн маань бас ажна компани захирал маань тухайд бас мол эрдэн цолоо аваад уяжтай холбоотой. Тэгээд манай уртын нууд хамт хийсэн. Манай он бас санхүүжүүлээд тэгэхэд ихэд 2 нас гарахад өглөө 18 уртын дуучтай бис байлгаж байгаа төмний хүмүүс дуулуулад өглөө 6 цагт гарч ирсэн газар. За сайхан цагаан мөр соёолон шүүлгүүд гарч байгаа. За энэ наагур усны зүр гараад одоо сэтгэж юм заа. Харахгүй одоо бас 3 4 уралдацсан. За одоо суулт юм гарцсан, амсгаа задарцсан. Тэгэхэд яг сайхан манан буюу нөө лууны сүүл буутсан газарт их гоё өдөр байсан юм аа. Тэгэл адуу тавихад бол 18 дуучин дуулсан дуул шуранхайлжигт нүд нь бас ямар гоё гэлцдэг гэсэн. Яг тиймэрхүү юмнаас харж байна. Тэгэл одоо бол уртын дуучид манай энэтэй холбогдсон явж байгаа.
Миний үүрэг бол зүгээр юм тийм байх шүү. Энийг ингээд хийчихвэл өвтөх юм байх шүү. Ингүүл болно шүү гэд. Тэгээ манай энэ хөгжмийнхэн уртын дуучид одоо ингээд хөгжим бүжгийнхэн дөөрийнхэн бол их сайхан байдаг их манай спортынхан. Тэр юмыг манай хүлээж авч хамтран ажилладаг. А манай улс төр нөгөө эдийн засгийн нөхдүүд бол хэцүү шүү дээ. Тэр хэцүү. Яг дунаа юм үцэг байдаг. Аха. Манай спорт урлагийнхан ч юм үцсэн учраас энэ тэдний ер нь бэлтгэл нь сайн бүрэн байж байгаа хөө. Тэгээд жоохон шин санаа өгөөл хийхэд хамт юм хийж үр дүн гардаг. Тийм. А нөгөөд юм үзээг учраас нөө ертөнцийн бүрэлдээгүй. Тэн дээр юм хэлэхдээ нэг дайсна ороод ирсэн ч юм уу. Нэг өөртөө барьцаад байгаа ч юм уу. Тийм. Тэгээд дээр нь бас авьяач янз бүрийн нөгөө цол хэрэмгээр нөгөө хайрцаглагдсан. Тийм. Тэгээд цол их юм л тэгээд манай урлаг спорт бол 90-аад онд нэг шалан дээр унсан шүү дээ. Тэгсэн. Тэгээд шинэ нөхцөлтэй гараа авчихсан. Одоо дэш өндөр олимпиа авраг төгсөж байна. Том урлаг. Энэ чинь бол шинэ нийгэмдээ зогсоо авчихсан. А манай одоо социализм үеийн санхүү эдийн засгийн улс төр хуульч нар бол одоо тэрнтэйгэл байж байгаа. Зах зээлийн нийгэмд бол зарим нь худлаа шүү. Онцгой байдал зарлахад хүн буудна гэдэг авчдаг. Тийм цагдааг хорндоотой байна гэдэг шин чи өөрөө хайрцагт гараагүй байхгүй. Тийм. Социализмынхаа хайрцагт тас үдээтэй. Ганц нэг энэ тэндээ ярьлах наацсан. А зах зээл юм уу хүний эрх одоо энэ юм мэдхгүй. Та сонсдог. Гоё байна. А энэ бол. Тана хөгжим бас их баярлж байгаа шүү. Энэ ариал, энэ ариал бол ийм тиний тиний ч нуруун тинэгээдгүй миний нэг энд овчин нэг ингэж дарддаг хүн байжээ гэдэг. Шопин бол анх төгөл дөрөв үрийг 50 жил хөвтөгтөн анх амьдулсан. Тэгээ шопины нэг 24 этүүд ноктюр нь дандаа нэг арт байдаг. Тэгээ яг хөгжимч хүний үнэхээр анх шид нь сурах хэрэгтэй юм нэг гайхалтай хэсэн. Тэгээ үнэхээр агуул л да. Тэний тэр Монгол залуучууд маань ингэж тоглож байгаа шүү дээ. Тэгээ энэ чинь манай энэ хөгжимч маань одоо 80 оргилн төгөл төр орчдгийг. Аахо, ер нь бол байнгын бэлтгэлтэй байгаа. Тэгээ нөгөө бэлтгэлтэй байгаа хөгжимчтэй нэг. Төгөл төр орчм бол байнгын бэлтгэлээ ш. Таны нөгөө нэг адуу уралдаан байнга солилттой байдагтай адилхан энэ зал бол яг солилттой байдаг. Тэгээ болов уу энэ намбар нэг том уралдаанд гүйл сольч байсан. Тэр нь хойшлоо. Гэтэ эднэс чинь ингэдэг хойшлоо дээ. Тэгээ насд нь яг ингэ яг оролдог дараа нь ийм солилттой төгөл төр орчны бас дэлхийд бас ховор л доо. Эний ши өөр газар даваа явчихсан. Монгол хүнд бас нэг тийм сонин авьяас ур чадварын их өндөр хэмжээ байна. Гэтэ их хөдөлмөр шүү дээ. Энд манайх энэ урлагийн улсууд энэ хөдөлмөрийг ойлгодог юм шүү. Тий. Дуртай тал явж байгаа юм. Тий. Асар их хөдөлмөр дэвчээр тэгэл биэлж бас хідэн үеийн юм гарч ирж байгаа шүү. Биэлж миний өмнөх улс төрчд юм уу эсвэл одоо тэр мэрэгчлийн улсууд ингээд өвлүүлээд өвлүүлээд ингээд сайхан залуучтай гаргаад ингээд явах юм бол юм явна. Би таныг одоо хідэж ярив. Гэтэ та нэг олон дуудлахгүйгээр ирснийх баярлалаа. Сайн сайхны хүс шинийг би танд зүүж өгье гэж бодож байна. За баярлалаа. Одоо ер нь нэг ард түмний 3.3 сая хүн болго маань бид нарт их чухал. Тий. Тэгэхдээ аа за. Энд болох уу? Оболгой хот. Ер нь яг нь нийтийн төлөө явах чинь гэдэгт бол бие бэлтгэн зөв. Одоо юу хана боё одоо өөрийн хүмүүжл 80 нуруунаас гадна. Тий. А тэгвэл нийтийн төлөө явах бол бас цаг хугацаа байдаг юм аа. Тий. Нэг 10-15 жил явж ээж. Тий. Нийтийн төлөө шийдвэр гаргадаг юм л би очиосоо гэж боддгийн ш. Нийтийн төлөө явах гэдэг чинь тийм жаргалтай ажил биш. Тий. Бас зовлонтой ажил бүх юм аа. Одоо өөрийгөө гаргуундаа гаргаж ээж гэр бүлийн хадлаа явуулдаг гэж байна ш. Гэр бүлээ гаргуундаа гаргаж ээж одоо яа тодорхой нэг эх орны хадлаа. Эх орны гаргуундаа гаргаж ээж хүмүүн төрлөктөнд л явдаг гэдэг нэг алдартай би өөртөө буддийн сургаал дээр уншижсэн л да. Тэрнтэй адилхан бас нийтийн төлөө явах чинь их баг багаар. Би одоо танд яг нэ Facebook руу орох нь 2005 оноос хойш юм яриад байгаа шүү дээ. Тийм байх. Улс төрийн шийдвэр, улс төрийн механизмаар юм хийх чийвэл тэр 10-15 жил тасралтгүй явах хэрэгтэй. Одоо та бүхэн бодтоо. Та бүхэн танилцсан 15 жил болчихно. Та энэ 15 жилд нэг улс төрчийг нэрлээд тасралтгүй нэг бодлого 15 жил нэг л өөрөө л яг тууштай байж чадсан. Тэр их ховорхон. Харин тэгэхээр нийтийн төлөө явах чинь бас их биес гадна яв бас дадал их хэрэгтэй байдаг юм байлаа шүү. Тийм байна. Тэгээд нэг цементэн талбай дээр гарч үзээсэй гэдэг нь тэр юм байгаа. Аа тэгээд яг өнөөдөр бол
тэр гадны бирж санаа зовоод хэрэггүй, гадны компани хувьцаанд тэг яг Монгол компанийхаа хувьцааг унахчихгүй, Монгол хүнийхээ үн цэнийг, үнлэмжийг унахчихгүй тийш нэг бодлого гаргаад явах бас нэг өөр асуудал байдаг. Тэгтэр бол бид нар яг энийн дээр бол бас нэлээд дуршлах сурц хэрэгтэй юм санагч. Тэгээ сайн дасгалжуулагч данч бид нарт хуурхан байна л да. Би бол аль нэг спорт урлаг бол дасгалжуулагч юм бо ингэж боддог. Сайн багш. Баатар шивэн лав гэж яв. Сайхан чэйжлэгдлээ, чэйжэнд буулаа, хаана явууч одоо тун тогтцтой боллоо. Баатар жавын лав гэж яв. Тэгэхэр ингийн хоёлаа энэ доошо бууж нэг аяг кофе уу. За тий би нэг бас нэг кофе чанаа дуга. Тэгээс юм ойла Бат эрдэнд бас баярлаа гэснээр хэлэхгүй бол болохгүй. Энэ үнэ болохгүй. Маш их хөтөлбөрийг ойла. Тэгээ одоо яаж талархлаа илэрхийлэхгүй болохгүй шүү тий. Болохгүй. Яаж таа. Цэцэг мэсгээ авчираагүй шүү. Та хоёр бас жоохон тос алдсан биш ойла. Тийм байх. Тийм байх. Тэгээд ойла яг хүмүүсийн сонирхоодгоо татварын бодлогыг нэг жижигхэн яри. Одоо тий. Татвар. Тэгтээ та ярихтаа зүгээр энгийн айлын эзэгтэй ойлгохоор шин одоо таны саяын зүтгэж ийж нэг батлуулсан татварын бодлого байна шин. Тийм ээ. Хүмүүс батлсан яг миний санаа байсан да. Гүрийн чинь санаа байсан. Тийм ээ. Тэг хүмүүс батлсан тийм ойлгомжтой. Тэг тэр санааг аюулаа зүгээр маш энгийн үгээр. Шинээр манай гэргийн уул ойлгохгүй байсан шин. Тийм ээ. Зүт юу болоод байгаа юм бэ гээд. Маш энгийн үгээр. Тэгээ аюулаа кафе ухаар таашаа бооё замдаа. Тэгээ батлын тэгээ нэг талархал илэрхийл. Тэгье. За. За. Нэгээр тэрсэр хийшээ. Оо, энэ ч энд нөө арт үнэртэж байна. Урлаг үнэртэж байна. Тэгвэл тэнийг нэг хөгжимчин аваад дэр гээд энэ хөгжмөө нэг сонсгох юм. Мөнгө нь байна уу юу? Оо, зөөр тоглоог юм болохоор. Тэгээд тааш та батэрдэн маш шүү. Чи хаад ирсэн хэрнээ? Манай аврах шүү дээ. Манай төгөлдөр уурчтай байгаа байхгүй юу? Сайн байна уу? Сайн. Энэ студийн төгөлдөр уур сайхан байна аа. Айгүй нөө. Төгөл уран бүтээл сайн биз? Тавлаг. Бэлтгэл сайтай байна уу? Бэлтгэл дааж байгаа. Конкурс маань жоо хайшилсан. Гэтэл дахиад нэг жил бэлтгэн дээ. Тийм одоо энэ үеэр ч сайхан бэлтгэлээ гээл. Мэн зүт ямар шиг л авсан блэ? А өнгөрсөн 2019 оны 6 сард сууд хөгжмөн цохол Чайковскийн нэрмжт олон улсын 16 дугаар уралдаанд шилдэг концерт мастер. Шилдэг концерт мастер. Тэгсэн. Ай, өстой сайн баяр хүргэе. Баярлалаа. Сайхан бай. Хөгжим гайгүй байна уу? Хөгжим дажгүй. Дажгүй байна уу? Хөгжим гайгүй байна шүү дээ. Ойр тоглоог юм аа. Тэгэд өтерөөс урдны ирж ирсэн энд нэг сонин одоо тийм абсурд маркийн тэгээ зураач нар хөгжимчд тэгээд жүжигчд киночд оролцсон нэг тийм өрхөн үзүүлбэр хийнэ гэж ярьж ирсэн. Тэгээд төгөлдөр хураа өрөө чинь киночлаа баярлаа. Тэгээд өөрөө л тоглох байх л да. Лангуу автаар бас яриадсан дөрөнгө тэгээд тийм харагдаад гоё болох байхаа мэдгэлтэй байна. За. За баярлалаа минь өдөө. Баярлалаа. Та бүхний зэрэг хэлцээ. Минь дээ тэгээд жоохон тоглож байгаа явахгүй юу? Тийм өрөө л. За. Баярлаа. За, хаяндаа ингэж энэ манай театрын одоо гол уран бүтээлүүд энэ анд байгаа юм. Хаймэр. Хаймэр талдаа, үүд талдаа ер нь тэгэл манай дэрэс яг нэг нүүдэлч үний нэг минимал сэтгэлгээ гэдэг ч тэмийг ингэж янз бүрээр ашигладаг. Тэг нүүдэлч үн ч их ачаа хэрэггүй л дээ. Тэгэд энд уран бүтээлүүд энд бэкэт ЮНЕСКО Дүрмаат гэдэг энэ дэлхийн орчин үеийн абсурд тэгээд хийсвэрлэгчдийн уран бүтээлүүд манай театрт тавигддаг л да. Та өөрөө бас маш хийсвэрэн ярьсан тийм ээ. Тий, одоо хоёулаа тэр хийсвэрийг ирэх цаг тавирахаар хий. Тийм ээ. Заавал хийнэ. Аа, нэг ийм үг байдаг юм аа. Бабрын үг дээ. Номон дээр нь үүдий. Уудам талын дунд тэг таван хамтаа Монгол гэрч хэдэн өвгч сүүл суугаад дэлхийн татварын бодлыг хэлцэж байлаа гэж. За
Эрдэнэ харагдаж байгаа биз? Өглөгөө хийчтэй. За, ингээд тэр сайхан түүхийг би таныг харгаад тэр санаанд ордгий. Таавад үргэлж энэ тэнд явахдаа нөгөө татвар, тийм ээ, ард түмэнд маань юу очих нь вэ? Итэр нь яаж энэ өдөрдөж байна гэдгийг харж, өгөөчтэй байна уу, өгөөжгүй байна уу гэдгийг үзэж харж явдаг хүн. Тэр одоо татварын бодлого хэрэгжиж эхэлсэн. Шинэ хууль. Шинэ хууль. Нэг сар нэгэн сэргэж байгаа та. Яг айлд яаж очих вэ? Яг нэг дунд зэргийн юм уу, багахан компанид яаж очих вэ? Одоо нийт татвар төлөгч компаниудын 90% нь 10% татвар төлж байсан бол 1% татвар төлнө. 1% татвар. Яг нөөттэй адилхан 100 төгрөгийн буцааж 90 төгрөнгө буцааж ирэхтэй тийм хэлбэр лөө орж байгаа. Зарим шууд 1 төгрөг төлнө. Нэг төгрөг төлнө. Тий, одоо 10 төгрөнгө 1 төгрөг гэж болов л та. Тийм байна тий. Тийм байна. Тэгэхээр бол ерөнхийдөө сая татварын багц хууль маань одоо манай 92 онд бид өмцөөлө баталсан шүү дээ. Тэрний гол юм бол хүний эдийн засгийн эрх чөлөө юм байна. А эдийн засгийн эрх чөлөөг нь татварын систем, татварын хууль хангаж өгөх ёстой. Одоо сая батлагдсан өнгөрсөн жил хөрөлсөхийн засгийн газар баталлаа шүү дээ. Энд татварын багц хуулийн үндсэн зорилго нь бол эргэн таныг аж ахуй эрхэлжийг дэм болно гэсэн зорилготой. Энийх өөрөө гэж бол одоо баг амцад эхэлчихэж байна. Одоо энэ 4 сарын баргийн нэвтрүүлэг гарч ирэх нөгөө нөөтийнхөө нэгдүгээр удирлын мөнгөө буцааж авч байгаа. Энэ чинь жилд нэг өгдөг гэсэн бол одоо жилд 4 өгөх юм. Одоо энэ чинь өгөөж ингээл аваад эхэлнэ гэсэн үг. Тийм байх. Танаа гэргийн бол дансанд мөнгө ороод ирж шүү дээ. Баг орж байгаа байлгүй. Тий. А ер нь бол татварын систем нь нийтийн мөнгө цуглуулна гэдэг чинь өөрөө гайхамшигтай нэг процесс. А буцаад энийг нийтэд нь зарцуулдаг байх гэдэг нь улс төрчс шаардах маш том эрдэм юм байна. А тэгээд тэрийг мэдлэгтэй улс төрч бол нийт зарцуулсан юм хийж чадна. Нот мэд оркестрийн өдрөдөд шиг байх нь уу? Гоё аяг гарна л гэсэн үг. Тийм байх. Одоо чулуунгаа товлж ийн гэж. Чулуунгаа өдрөж ийн ойлгол гоё юм гарна. Нотод таруухан мэдвэл тэгээд ерөнхийдөө хэцүү юм гарна. Шуугаан болно. Тийм. Шуугаан болно дээ. Тийм, тийм шуугаан ч бас. Бараг шуугаанда дасчаад ихшүүлж зарим үед бол юм байна. Тийм. Тийм шуугаан хөгжим гэж ойлгоод байна. Тийм. Одоо тэгээд сая өдөр дашна гарч ирнэ гарч ирнэ. Энэ бол та бас их харж интэв гэдэг юм. Их харж интэв. Одоо энэ баабар бичээд өштэй. Дело хавцтерк гэж үргэлжлэн явсаар байна. Тэгэл 20 он хүртэл бичнэ л гэдэг ба. Хэрвээ дело хавцтерк гэдгийг та үргэлжлүүлвэл одоо яаж харагдчих вэ? Яг түүхийн хавц хэрэгүүд орж ирж байгаа. А манай сүүлийн үед бол бараг тэр 30-аад онтой адилхан юмнууч бас орж ирнэ. Яг л нэг улс төрийн шийдвэр нь өөрөө хэцүү байдаг л да. Улс төрийн шийдвэр гаргасныхаа төлөө хүний шоронд хийж болтгүй. А манай сүүлийнэд бол их идэвхтэйгээр шоронд хийх үйл явц явагдаад тэр дэл бол их гонигтай дуусч магадгүй. Ялангуяа идэвхтэйгүүдийн тийм учраас бол бид нар бол 37 онч нэг тийм хол биш шүү. Их ойрхон байгаа. Ялангуяа энэ эдийн засгийн улс төрийн юмнууд. Тэгээд бид нар бас энэ улс төрч хүн гарч ирнэ гэдэг чинь маш хүнд асуудал байлж байгаа шүү. Одоо нэг сайн чулуунгаа гарч ирэхэд 50-60 жил тий. Одоо дараагийн хүн бол гарч ирэх үгүй гэдэг асуудал. А яг сайн улс төрчийг гаргаж ирэхэд бас нийгмээр л тэнд зүтгэсэн байдаг. Тэр улсад улс төрийн шийдвэр янз бүрийн асуудал шийдсэн байдаг. Тэрэнд нь ял өгөөд байл аюулт. Оюу тулгуул гэхдээ тэр манай том бүтээн байгуулалт өнөөдөрс манай төсвийн ихэнхийг бас өгөөл явж байна. А тэрийг гаргасан хүмүүсээ шоронгоор дуусгаад байвал дараа нь улс төрч болтгоо юм даа. Нэгэн зүйл сайхны хэлс усаа дэм хоож юм. Олон олон хэрэг үү тэр Дубайны бэлтгэл хийлж болно. Эрдэнэ тэнд 49 хийлж болно. Одоо энд эн чинь цаг хугацаа харуулах гэдэг байхгүй. Тийм байна тийм. А тэрээ дүүнэхгүйгээр зүгээр одоо өнөөдөр дарцглаад байвал ер нь бүгдийн л шоронд явуулж болно да. А гэхдээ энэний хамгаалт манай үнцөл байдаг. Би нэг хүн байх юм бол олддیں۔ Пош үнцөл юм тань би ирсэн шүү дээ. Чинь энэ улс төрийн шийдвэр гаргасан усуудын үнцөл нь хамгаалдаг байхгүй. Аха. Үнцөлийн зэц гэж байдаг пош. А тэгэд энэ улс төрийн шийдвэр гаргасан хүмүүс тэт зэцсэн үзад энэ улс төрийн шийдвэр бол шийдвэргээд тэг хармааны хулгайчтай хамт дүүргийн нөө цагдаа хэл суулгадаг байхгүй. Би зорилгоо биелүүлчихлээ. Тэмдэгээ зөөгөөд өгчлөө. Олон хүнтэй газар харуулж яваарэ. Үзүүлж яваарэ. Түмэнтэй газар үзүүлж явах юм байна. Тийм, түмэнтэй газар үзүүлээ. Тэгээ хүн сонирхоод байвал барь дэрэр гэдэг чинь. А ер нь бол наадам сайхан. Наадмаар бол айргийн тамд орох орохгүй нь бол тухайн уяач морины л асуудал ба. А наадамд оролцсон өөрөө ч чухал.
За наадамда сайхан надна. Төлөө цаг сайхан болно тий. Тий, сайхныг үсэй. Цаг сайхан болно гэснээс ер нь цаг одоо ер нь ирэх он жилүүдэр нь хэцүү юу? Эдийн засгийн хувьд яаж харагдсан? За ер нь бол дэлхийн бүх төрөм өөрчлөгдөж байгаа. Тэр би нэг дээр ярьжсэн шүү дээ. Бид нар бол дэлхийгээр хэтрхийх наадсан. Дэлхий бид усааж бид нарыг байранд нь тавьж байгаа. Тэгээ одоо ойрын 2-3 жилд бол ямар ч улс төрчийн эрдэм мэдлэг юу оюун ухаан бэр чадлыг шалгасан тийм 2-3 жил. За танд баярлалаа. Тийм. Шинэ тооллын эрг үе эхэлсэн. Тэгээ шинэ тоолд монголчууд маань их тийм хэрсүү сонголт хийж хэрсүү бодож анжилуудыг бас огтхгүй бол их хэцүү юмтай дарлаа шүү дээ. Тэгтээ биднээс бас гайгүй бас чинь 2-3 мянган жилд энэс хэцүү юмтай үлдчихсэн. Тэгтээ бас үлдсэн байдаг ард түмэн шүү. Үлдсэн л байдаг. Тэг ард түмэн бол үлднэ. Тэг. Мал малчинтайгаа тэгэл бүгдээрээ л. Баярлалаа. Сайхан ярилцлаа. Бидний зорилго биелэлээ. Миний зорилго бүр сайн биелэлээ.